Монгол Улсын засгийн газраас гаргасан авто замын төлбөр авах цэгийг захимжуулах арга хэмжээний тухай тогтоолоор олон улсын болон улсын чанартай авто зам замын байгууламж ашиглан зорчиж байгаа тээврийн хэрэгслээс төлбөр хураах цэгийг захимжуулж байна. Энэ хүрээнд нийслэл орчмын шалган нэвтрүүлэх товчоодын төлбөр хураамж авах явцыг 11-р сарын 1-ээс захимжуулахар болсон. Үүнтэй холбоотойгоор нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумья Озар имэйлд шалган нэвтрүүлэх товчоонд ажиллалаа. Нийслэл хот руу орж мөн гарч байгаа тээврийн хэрэгслээс автсан ашигласны төлбөр авдаг уламжлалт төлбөрийн арилжааг халж товчоодын ажилтны цалингийн зардал хорнтоо хэмнэх түншлэн тээврийн хэрэгслийн нэвтрэх хугацааг 10 дахин багасгахнаар дараалал төгжрөл үүсгэхгүйгээр 3 секундэд нэвтэрч гарах боломж олгох шин системийг Улаанбаатарын шалган нэвтрүүлэх 8 товчоонд суурлуулад байна. Одоо нийт өглөөнөөс шинжтэй тээврийн хэрэгсэл орж ирэв. Хэдэн одоо жишээ нь зөрчилтэй байна? Одоо өглөө Улаанбаатар хотоос орж байгаа тээврийн хэрэгсэл 1235 тээврийн хэрэгсэл орлоо. Аа, онцлогоонд ороагүй тээврийн хэрэгсэл одоогийн байдлаар 356 тээврийн хэрэгсэл онцлогоонд ороагүй. Онцлогоонд ороагүй. Тий. Улсын үзлэг онцлогоонд ороагүй. Онцлогоо ч сайн явсан тий. Онцлогоо сайн явж байгаа. Хуулийн хугацаанд дандаа дууссан хэдэр мдээгүй өдөр орон нутагт байгаа гээд орж ирж байгаа тээврийн хэрэгслүүд. Тэр нь цааш та зөрчилтэй тээврийн хэрэгслийг оруулахгүй, замын хөдөлгөөнд явуулахгүй. Зөвшөөрлө арилгажиж явах хэрэгтэй. Онцлогоонд орох хэрэгтэй. Үнэлгээ хийх хэрэгтэй. Татвар хураамжаа төлдөг байх хэрэгтэй. Тэгжээж Улаанбаатар хотын энэ зорчих хөдөлгөөнд оролцох хэрэгтэй. Гэдэг ийм зарчмыг одоо барьж байгаа, бодлогыг барьж байгаа. Тэгээ одоо бүх уулзвууд цахимжаад эхэлж байгаа. Бүх мэдээлэлүүд та нарын гар утсан дээр очиж байгаа. Зөрчилтөй тээврийн хэрэгслүүдийн одоо дарааллууд дугаар тань. Тэгээ цахимжаад ирэхлээр хяналт сайжирна. Эргээд бас автозамын одоо энэ төлбөр тооцооны систем ч гэсэн одоо боловсронгуй болгоод карт руу орно. Төлбөрийн системүүд нь эргээд тэр смарт кар гэдэг аппликейшн руу тэр рүү орно. Тэндээсээ та нар руу очно. Ер нь бол гацтууд гайгүй нь чинь зүгээр. Ерөнхийдөө програмын гацт ямар вэ? 6 сарын хугацаанд нэгдэлсэн хэрэгжүүлж байгаа. За энэ хөдөлгөөн нь одоо таны өгсөн үүрэгэнд байгаа нийслэлийн одоо замын хөдөлгөөний зорчих хөдөлгөөний системийн дэд систем болж ажиллаж байгаа. За замын үйлдвэрлэлийн автозамын газар хөдөлгөөс 8 төвчөөр дээр энэ хүү хөрөмжөө суулгасан. Одоо өнөөдрийн байдлаар одоо ямар нэгэн гацт хөдөлгөөн одоо хэвийн байдал сайн ажиллаж байна. Ер нь бол одоо энэ юуны мэдээллийн систем энэ хоорондын системүүдийн хоорондын интеграцийг яаралтай хийгээд ингээд ажиллах хэрэгтэй. За автозам одоо жишээ нь ингээд тэврийн хэрэгслүүд орчлоо. Товчод бол. Энийний дараа боловсруулалтын систем. Эрүүл мэндийн байгууллагуудын одоо системүүдийг холбох интеграцийг яаралтай хийх хэрэгтэй. Тэгжээж бид нэр өрхийн имлэг сургуулийн одоо e-school байгаа шүү дээ. E-school-тэйгээ холбох, тэр хүүхдийн үлдэр тутмын хоол ундтай холбоотой хичлэн калькулаторыг идэж байгаа эцэг эхчүүд нь real time одоо автобусаар үйлчлүүлж байгаа хүүхдүүдээ одоо бас тосч авах. Ажлын цагийн хуваарьч тэр цагийн зохицуулагч тэр ер нь бол их тийм бэлтгэлд гарна гэж бодож байгаа. Энд дээр анхаарна зү. Ер ихэд интеграци үр дүн л тээ. Одоо онцлогооны систем, товчоодын систем, цагдаагийн систем бор интеграци гингүү цагдаа тэр шууд real time мэдээлэл өгч байгаа. Яг энэ чиглэлээрээ бид хатууд орох шээ. Энэ бол дараагийн дэвшил. Эхний үеийнхээс 2 дугаар үе шат руу дэвших гол эмчил интеграци яралтай хэвчээ. Тэгээ Улаанбаатар хотод ерөөсөө бүх одоо системүүд хоорондоо холбогдоод эхлүүл бид нар ер нь бол бүрийн хяналтандаа одоо шинэ оруулаад аюулгүй байдлыг хангаад онцлогоо үзлэг тамрагдаагүй тэрүүлэг хэрэгслүүдийг Улаанбаатар хотын хөдөлгөөнд оролцуулахгүй байх алхмууд үе шаттай хийгдэн. Энэ бол өөрөө бас төвлөрлийг бууруулах бас нэг хэсэг зөв менежмент. 1.6 сая иргэн Улаанбаатар хотын. За өндөртөө бол 400 гаруй тэврийн 1000 тэврийн хэрэгсэл энэ зорчих хөдөлгөөнд оролцож байгаа. За бид бүхэн мэдчихэж байгаа тийм хурдтайгаар замаа нэмж чадахгүй. Тийм. За хоёрдугаар тал бол тийм хурдтайгаар бид нэс одоо өөр одоо явган замаа чимээ тий дугуугаар явж чадахгүй. За тэгэхээр бол Улаанбаатар хотыг зорчих хөдөлгөөнийг менежмент хийх юм бол зам тэрэг нэгдсэн ухаалаг систем бид нэвтрүүлж байгаа. За энэ нь бол өнөөдөр олон засгийн газраас бол Улаанбаатар хотын одоо нийслэлийн засаг дарагаас хэрэгжүүлж байгаа зам тэрэг ухаалаг нэгдсэн системийн нэг одоо урд өнөөдөр гарч байгаа гэсэн. А тавчаа дээр орж ирэхдээ бид тэврийн хэрэгслүүдийг хууль зорчин тэрүүсэд оруулахгүй нэгт. А хоёрт бол уламжлал төлбөрийн хэрэгслийг халдж байгаа. За ингэснээр бол иргэдэд маш их одоо хүндэлт үүснэ. Орж ирэхдээ тухайн иргэн ачаалт нэг цаг хүлээдэг тухайн бензин одоо хэрэгжүүлж болохгүй. Тухайн хүний цаг цагийг хэр зэрэг өргөдөхгүй. За хоёрдоорт бол ямар нэгэн байдлаар бүрэн бас тэврийн хэрэгслээ Улаанбаатар хотод орж ирж одоо юу хөдөлгөөнд оролцох юм бол одоо юу болдгоо те энэ асуудлыг үүдээс орж ирэхэд нь хязгаарлах цаашлаад Улаанбаатар хотын одоо энэ уулзвар үр дээр хяналт байх боломж өрдүүлж байгаа гэсэн. За нийслэл орчмын шалган нэвтрүүлэг товчоодын төлбөр авах цагийн үйл ажиллагааг цахимжуулснаар тээврийн хэрэгсэл товчоогоор нэвтрэх үед улсын дугаарыг таньж төлбөрийг смарт кар систем болон
банкны карт, банкны аппликейшнээс автоматар суутгана. Хэрэвээ жолооч аппликейшн татаж суулгаагүй картын дансанд мөнгөгүй бол тээврийн хэрэгслийн нэгдсэн цахим системийн смарт карт цахимын системд бүртгэгдэж, нэхрэмжлэл үүсгэн дараа нь төлбөрөө төлж болно. За нэг үгээр хэлбэл жолооч төлбөр хураагч ажилтан хоёр харилцахгүй шууд товчоогоор нэвтэрнэ. Мөн оншилгоо, даатгал, татвараа төлөөгүй тээврийн хэрэгслийг газар дээр нийлрүүлж зохих арга хэмжээг авах боломжтой болсон. Энэ нь цаашид нийслэл хотын хөдөлгөөнд хууль зөрчсөн тээврийн хэрэгсэл орцох боломжийг хязгаарлаж, хяналт зохицуултыг сайжруулах боломжийг бүрдүүлэх юм.